Италийн Милан хотны оролдож дууссан АСМ-ийн дээд хэмжээний уулзалтаар ирэх 2016 онд АСМ-ийг даргалж уулзалтыг зохион байгуулах орноор Монгол улс байхын зүйтэй хэмээн олонхын саналаар сонглоо. Монгол улсын ерөнхийлөг цахиагийн хэлбэгдэрж Италийн Милан хотны оролцсон АСМ-ийн дээд түвшний уулзалтыг өндөрлүүлээд Унгар улсын Будапешт хотны ажлын альчил хэлээ. Монголын ерөнхийлөгч Унгар улсын ерөнхийлөгч Виктор Орбан парламентийн ордныхоо өмнө хүндэтгэн өгч өргөдөгсөн уулзалт хэлээ. Ардчилсан намын дарга ерөнхийлөгч Алтан Уяг Монгол Ардын Увьсгалт намын дарга инхбаяр нар хамтын ажиллагааны гэрээгээ шинчлэн гар хүсэх зурлаа. Гар хүсэх зурх ёслолд ардчилсан нам Монгол Ардын Увьсгалт нам Монголын үндэсний ардчилсан намын шударга ёс эвслийн төлөөлөл болсон улс их хурлын засгийн газрын зарим гишүүд оролцлоо. Засгийн газрын ээлж туралдаан 10 дуусарын 18-ны өдөр болж Монгол улс Азийн дэд үтцийн хөрөнгө оруулалтын банкнд үүсгэн байгуулагчаар оролцох Ахмад Настан болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд үзүүлэх тусламж өнгөтэй хэмжээнд өөрчлөлт оруулах Эбола вирус талдвараас сэргийлэх бэлэн байдлыг хангах арга хэмжээний тухай тогтоол гаргах Азийн залуучуудын чуулга уулзалтыг Улаанбаатарт зохион байгуулах удаан задардаг органик бохирдуулагчийн тухай үндэсний хөтөлбөрийг батлах зэрэг олон асуудлыг хэлэлцэн батллаа. Энэ сарын 9-ний өдөр иргэн бэгэгч буян тухай дахь олон улсын шалган нэвтрүүлэх боомтор бусдын гадаад паспорт дээр хуурамчтаа даруулан хилээр гаргахыг завдсан эрх гарсан байна. Иргэн байнд буян тухайн хилийн шалган нэвтрүүлэх боомтор өөрийн паспортаар нэвтрж 3-р орны хилээр орохдоо хуурамч штамптай хүний паспортыг ашиглах зорилготой байсан гинэ. Хууль тусаар хил нэвтрэх боломжтой хэмээн хүмүүсийг хуурж мэхлэн хуурамч штампт дардаг хэсэг бүлэг хүмүүсийг илэргэн мөрөөр илрүүлжээ. Дархуул аймгийн Шарангуул сумын 2-р сургуулийн 6-р ангийн хүүхдүүд салаад төмсний нуснаас хордлого авснаа аймгийн мэрэгжлийн яналтын газрын лабораторид хийсэн шинжилгээгээр тогтвдлоо. Узбекистаны нийслэл Ташкент хотны жүдоо бүхийн гран при тэмцээн Бямгарагт өндөрлөж манад жүдоочдоос эрэгтэйчүүдийн 90 кг жинд Батцорог цогт гэрэл нэмэгц 100 кг жинд Тэмүүлэн нар барилдсанаас 100 кг жинд барилдсан олон улсын хэмжээний мастер Тэмүүлэн Узбекистан Унгарын бөхчүүдийг ялснаар хэсгийн аварга болж мөнгөн медалийн төлөө Оросын бөх Волков Андретэй барилдаж ялсан юм. Тэрээр алтан медалийн төлөө Австрийн бөхтэй барилдаж өчхмөхөр цэвэр ялснаар тус тэмцээний аварга боллоо.